Нунус айд нь чи айхан байхгүй. Санаа цохон байхгүй. Өвөөсө бидний амьдрал. Бидний амьдрал. Бидний амьдрал. Энэ харан. Өвөөсө мэдсэн. Гэтэ бидний төсөв. Бидний одоо төвч байгаа төвчөр бол эднэр зэлдүү илүү байгаа ш. Бидний одоо юу овцоо талих яа. Өөртөө шатаад яа. Сан өснөө бол өс төснөө үний амьдрал хэцүү байгаа. Ямар ажил хийх вэ? Би бол барилгаа ажил. Сайн шууд ажилласан. Хурдан буугаа зайл. Хурдан буугаа зайл. Их бол тэт одоо дандаа эндэр гэж ярьж байгаа шүү дээ. Нарын тавд өглөө. Мууси тэт юм байна. Та зүгээр цагаа тавьчих чи. Ийм байх та яаж цааш ажиллах вэ? Одоо түр шүүд нь одоо бараг таасан тарийг одоо орцохгүй бид нар одоо чуулганд орцохгүй улсыг хурдан орцохгүй гэж сууж байна. Яаж тийм дулаан цаг би хаяг үдэрч байгаа юм бэ? Энд ойлгомжтой. Энд хэвчээд байна. Хуцаа хуцаа өндөө мэдээ. Хуцаа өндөө мэдээ. Гэтэл яар гаргаад өгчихө. Хөлөө хөлөө явчих. Нар гаргаад өгдөө түүхтэр нар төсөлдөө. Нар гаргаад өгдөө. Би одоо 34 хүртэл. Угаас одоо нэг юм байдлыг бүгд нь ойлгож байгаа. Бас үнийн төвчөр үнэхээр барагдсан юм байна. Хасаа юм яасан. Чи үнэхээр шүнжингөө ингэ маргаач гисэн гэж бүгд сууд чадна. Ийм хүний ийм хөө шийдвэр гаргаж. Ийм байдал хүрч байгаа. Ойлгоо чи. Ийм болтоо гараач зайдаа чи. Мэдүү. Хувцас өмсдөө мэд. Зүгээр зүгээр. Цаа цаа. Мэд өмсчихдөө. Өмсдөө гэж амьдэн. Олон шийдвэр гаргах. Мэд. Ирүүл засгийн газар дээр. Тийм ээ. Ирүүл олон шийдвэр гаргах юм. Мэд залуу хүн байна заа юу. Ирүүл өгөхөстэй. Мэд хувцас өмсдөө. Нар гаргаад. Нар гаргаад үгүй шүү. Хөөх. Чи чам чи. Юу бүтээсэн чи. Мэд. Харин ч ахсан. Би амтар хийм байх юм бол энэ хэрэгтэй ч. Мэд. Тэмцэж олд штэ. Мэд. Хөлөөс. Мэдээ ингэж хатгаа. Санаа зов. Стайл дээр нэг их санаа зов. Би таарах уу санаа зов. Мэдээ хин биш өстө. Залуу хүн ингэж юм шиг хэлж байгаа юм. Яагаад дүнс цаа. Тэмцэн бол тэмцэн шүү тэмцэх. Тэмцэж болохгүй. Өөрөө их санаа зов. Мэдээ мэд чи олд шүү дээ. Мэдээ мэд таалдвал ихийг алуу залуу хүн байна чи ирүүл болох байхгүй. Чи хөдөлгөө энэ төр төлөөлж байгаа юм уу? Я хочу сказать, что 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 я хочу сказать,
Би болохгүй юм шиг байна. Би You go outside!